Дулмагийн эмэг бүсгүйчүүдээ гарч ирж болгож байгаа та. Миний би туйлын баяртай төлөө зориулагдсан байгаасаа химэн ерөөдтэй байгаад байгаа тухай тухайг хүч хэл хүчтэй зөөлж хүрсэн нэг хэрэг хэрэгжүүлсээр байгаа. Нийгмийн тулгамдсан олон асуудал эрүүл мэндийн магадлалууд Энэ удаагийн хаан чуулганы тунхагаар олол бид нар нийслэлийн хүрээнд одоо эмэгтэйчүүдийн манлайлалыг илүү тавьж байгаа. Манлайлалыг тавихдаа бид нар энэ одоо 20-40 гэсэн асуудлыг тавьж байна. Яагаад тэгэхээр нийслэл одоо удирдах төвшөнд нэр дэвшиж байгаа эмэгтэйчүүдийн квотын асуудал 40 байвал ямар вэ? Тхиим болбол одоо тий шийдвэр гарах төвшөнд хамгийн багадаа 20% нь эмэгтэйчүүдийн манлайлалаар орж иж болох юмаа гэдэг энэ саналыг бид нар төвшүүлж оруулж ирж байгаа. Арслан эмэгтэйчүүдийн холбоо нийгэмдээ бол оролцоо өндөр гэж харагддаг. А ер нь бол манай нийслэлийн арчлын эмэгтэйчүүдийн холбооны хувьд бол сүүлийн үед дунд шатанд сонгогдсон эмэгтэйчүүдийн квотын хувьд гэх юм бол одоо 20% өссөн байгаа шүү дээ. Ер нь бол манай эмэгтэйчүүдийн холбоо үе үе байгуулагдсан цагаас хойш бол үйл ажиллагаа маш сайн явагдаж ирж байгаа гэж харж байгаа. Цэн үр дүнгүй бол бас артм хараад дүн тавьж байгаа. Та нар 2012-16 оны одоо улс төрийн эмэгтэйчүүдийг харж байгаа тийм манай намс зөвхөн олон эмэгтэйчүүд орсон. Тэгэхэд бол тэд бие авч явах А тэгээд одоо нийгэмд үйлчлэх тэгээ хууль гаргах санаачлах энэ болгоноор бол манлайлан оролцсон гэдгийг бол бэлхнээ харуулж байгаа. Өнөөдөр одоо ганцтай чинь ганцаардахгүй манай наран туяа гişүүн ямар их одоо бидний одоо ил харуулж үлгэрлэж байна те. Ийм олон эмэгтэйчүүдэд манай ардлын эмэгтэйчүүдтэй холбооны одоо хөгжүүлдэг, бэлтгэдэг,